Энэ төрөөр хийсэн байсан гэсэн. Аа, өстөг хайж. За сайхан боллоо. Сайхан боллоо дээ. Амар гоё хайж байна. Хөрхөс нь үтгэл. Хамх шүү дээ. Зөндөө одоо мөлөд шүү дээ. Гоё хоол идэхгүй тав. Энэ баг 5-6 цаг боллоо. Ямар гоё юм бэ. Энэ ч үнэтэй идэх үүтэй. Аа, амар гоё юм байна. Ямар гоё зөөл идэх юм дотор хань. Тийм аа, шууд энэ тасарч байгаа зүйл. Зөөлөн гал дээр удаан чанчаар юм байгаа хөө. Аа. Аа, шажинж штэ. Хоохон юм. Энэ зэндвич ч бас энэ махтай байлоо. Аа. Энэ улаан сөнгөнтэй хад дээр яг цогцсон. Би энэ шүтний брикет унгасан ч хамаагүй креспиг нэтмээр ээ. Энэ давс дүрхэж байгаа. Тэгээ хөргөчөнд нэг тонуулаад ингээд хоохын бүр хорой болгож байгаа гэвэл илүү креспи болж байна. Гэтэл би тэр төвшөнд хийх санаа шүү дээ. Хашаад ийц. Хадаж сон гоё юм. Манаугийн хачрууд нь. Яг гоё мөхтэйгөө төцсөн юм шиг өндөр. Тийм шүү дээ. Уусаа тийж хийж юм чи. Энэ ялтууд хоол болохоо данд эсгэлэн юм байсан. Аа, тийм байх тий. Сангийн хурд нэг юм эсгэлэн. Часис амттай тий. Тэгээд дарсан үрчээ. За бүр цадах гад энэ би сэндвич хийдэчихв. Үлдэл би надад хийчих. За. Би ч бараг дуусчих юм да. Байна. Байна. Манай хүний яагаад сэндвич хийснийг одоо ойлголоо. Олтох тагтаа тэгээ тэрийг өгч аав мэн. Би тэр нь бодтой байдаг юм болоо бодоцсахгүй. Наадтай. Таахтай байна. Хагаа. Оо хөсчих. Энэ шатгнат юм гоё те. Наадтай. Энэ хоол энэ кола хоёр хамтдаа ил амттай байна. Тохстой бүр сэндвичний талбар супер. Яг зөгчж байна. Би нэг их сонгоны идтгүй юм ягаад зүг зүг идчихв. Гинт сонгоно штэ гэж бодоё. Би зөв бүр атбар амж хийгээс штэ. Бүр энэ сэндвичний талбар харин бүгдийн нүд мэдгүй идсэн байж штэ. Махайд хот махайд ич. За. Үлдээж ирсэн штэ. За баа. Гэлээ дэсэтнээс охиндоо хөтлөнэ. Би энэ нэг нэ. Угаса чадад барахгүй л дээ. Охин цэцэрлэгээсээ ирээд бөө баяр болно гэж. Амгаа хөвсөр төвлөн байж шв. Чи дээр шүн над руу нөгөө линк явуулаад байсан шв. Тийм. Миний хийгээд төтгөт. Харин түр яг тэр их хаарч зураг шиг аа. Одоо ястаага санаа амарлаа.